За, хэдүүлээ одоо явцгаая. Байж. Явахгүй юм уу? Вау! Цогтой ах маань ирчихсэн юм уу? За, сайн уу манайхаан. Бүгдээрээ хоёр хуваагдцгаая. Нэг хэсэг нь долоон хожгор руу, нөгөө хэсэг нь нэг мужгор руу явцгаах уу? Ёстой гоё санаа байна. Хүй, юу хүмүүс вэ? Самба! Сая юу гэсэн бэ? Assemble гэнэ үү? Ээ, яана. Надад байдаг мэдрэх чадварт байдаг юм шиг байгаа. Хм? Яасан юм бол? Танд юу хэрэгтэй? <laughs> Эндээс юм уу? Аа? Одоо яана гэж? Можгорыг хар даа. Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овчин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх. За, сайн байцгаана уу? Бид аялж байгаа юм аа. Тэгээд энэ хавьд адал явдал харин байгаа болов уу гээд хүрээд ирлээ. Тэгээд та хэдийг долоон хожгор мөн болов уу гэд хүрээд ирлээ. Та долоог хэрвээ болох бол Явцгаа. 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 За, хэдүүлээ явсан нь дээр ахаа. Та нарт тусалж болох уу? Тийм үү. <laughs> Тэгвэл болно шүү. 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 За, миний зүгээр үү? Үлгэр гэдэг чинь энэ тэгээ жинхэнэ ертөнц биш гэж үү? Үгүй ээ. Үлгэр гэдэг чинь миний энэ самбаа ухаанаараа олж явсан энэ хөрөнгө, долоон хожгор ах нартайгаа байнга тэмцэлжиж ирсэн түүхүүд бүгдээрээ худлаа болж таарж байгаа юм уу? Үгүй дээ, можгороо. Үгүй чи сонслтоо. Энэ можгор гэдэг нэр хүртэл худлаа нэр болж таарж гин үү? Би тэр уулын цаана юу ч байдгийг мэддэггүй. Тэнгис далай гэсэн гайхалтай юмыг би сонсч ирсэн үхээс яг очиж үзээгүй. Би ер нь энэ амьдралаа яг юуг Йой. Үлгэрийн ертөнц. Ойлгож байна уу? Үлгэрийн ертөнцөөр аялцгаая гэсэн үг яг хаанаас гарсан гэж бодоод байгаа юм бэ энэ чи доо. Харин тийм. Үлгэрийн ертөнц гэж агуу төсөөлөл, асар их адал явдал, уран зөгнөл гээд л бидний нэг ч удаа болов очиж үзэхийг хүсдэг ертөнц байдаг байхгүй юу? Тэгэхээр чиний түүх болон бүх зүйл чинь үнэн гэсэн үг. Юп. Та, би, бид бүгдээрээ дахин давтагдашгүй нэг онцгой биетүүд гээ бод доо. Тийм гэж үү? <laughs> Энэ нохой гэхэд л бас янзын ярьж шүү. Юм шүү гэж ирэл. <laughs> За. Тэгвэл танай ертөнц гэж яг ямархуу ертөнц байх вэ? Надад нэг сонирхуулж яриач. Яасан хол явчих вэ хэдүүлээ? Харин заавал энэ хадны доороос ус ав гэсэн нь ийм хол гэж хэн мэдэв дээ, тийм ээ? За, хэдүүлээ гүрийж агаад яадаг ч байсан очно шүү. Уг нь ч гэрийнхэн тэргэд худаг байсан л юм даа. Үгүй тэгээд заавал эндээс ус уухгүй бол болдоггүй юм гээд байсан шүү дээ. За, бараг ирж ах шиг байна. Хөөх. Зөндөө сонирхолтой гоё юм сонслоо шүү. Хөөе. Харин наад юм чи юу гэдэг юм бэ? Гар утас гэдэг. Утсыг чи угаасаа гараараа л өрнө үстэй. Хөлзөн утас гэж ярих юм байл да. <laughs> Үгүй ээ. Энэ гар утас нь өөр. Бие биентэйгээ ярина, зураг хөрөг дарна. Ийм жижигхэн цаасан дээр яаж зураг зурдیں۔ За, нааш харж байгаарай. Пүүх! Ийм хурдан зурчиж байгаа юм уу? Жижигхэн зураач болгон дотор нь байж идэм үү? Аа? Жонко өлгийг авчина. Үгүй ээ. Энэ чинь шинэ төхөөрөмж байхгүй юу? Аа яа. Айхтар юм аа. За, тэгээ өөр юу юу байдаг гэнэ? Хм? Ингэхэд орой болж байх чинь вэ? Манай гурав гайгүй байгаа. Хүү нээрээ яриандаа халуурчихсан сууж байна шít. Яасан? Юу болсон? Манай Мөнх, Тунх, Цасхан гээд найзууд маань байгаа юм аа. Долоон хожгорт очиж тусалцгаая гээд яваад өгсөн юм. Хөөе. Яасан гэнэ? Юу болов? Хм. Манай Долоон ахад туслах гээд явсан бол хэцүү дээ. Их атаархуу улсууд идэв. Хэрвээ аманд нь орох юм бол шоглочих гээл байд юм да. Яана, манай хэд чи ёстой хамгийн цайлган тусч улсууд яваа шүү дээ. За тэгвэл ч хэцүү дээ. Хөдөлцгөөе. За тэгье. Хүй! Сонссон уу сая? Харин тийм юу байсан бэ? За манайхан наашаа байгаарай. За ах нар минь. Бид хэдийн дайсагналцад энэ хүүхдүүд ямар ч хамаа байхгүй. Зүгээр хаашаа явснаа л хэлж. Хм. Яасан гэж бид чамд туслах билээ? Миний дүү нар байгаамаа. Хэлээд өгчих л дөө. За. Олон юм яриад байвал оо. Үгүй та нар чинь За байж. яасан бэ? Би хэл амаа олчих байхаа. Ярианы эв дүүгээр нэг учраа олох гээд үзье. Хэлэхгүй юу? Хэлэхгүй. Ярихгүй юу? Ярихгүй. Дээр дээр. Дээр дээр. Доор доор. Доор доор. Баруун зүүн дээр доор. Үгүй чи юу яриад байна? Алтан уул мод туул. Алт уул. Хойно урд. Хойно. Хадтай голтой булагтай боттой. Хадтай булагтай. Уултай тадтай гүйтэй довоотой. Уултай. Чонтой багавтай бүжинтэй өмнөхтэй. Чонтой. Аа оллоо. Хойд хад булагтай чонтой уул руу явуулчих. Хөдөлгөө. За тэгье. Хүүе, найзууд минь зүгээр үү? <laughs> Зүгээр дээ. Харин ус авах гэж байсан чинь Чон ах гарч ирээд бид нар бүр ямар их айсан гэж. Чон ахад учир адилаа хэлсэн чинь ус хөргөж өгөхөд бидэнд туслалаа. Мм? Манай хэд ер нь амьтадтай хэл зүгээ олоод бүр сурчглаа шүү ээ. <laughs> Яа, ах нар бас л эвгүй газар руу явуулсан байлээ шүү. Йоо. За ашгүй дээ. Дүү нартай хичнээн санаа зовов. За, бид ингээд буцъя да. Манай Мөнх Тунх хоёр маань бүр ядарчихлаа. Окей. За найз нь явлаа. Би бодлоо л доо. Гадаад ертөнц ямар сонирхолтой болохыг мэдмээр байна. Үзэж сурч болох бүх юмыг сурмаар байна. Тэр бүхнийг мэдэж сурчаад энэ үлгэрийн ертөнцдөө ирээд болох болохгүй бүх юмыг цэгцлэмээр санагдлаа. Хүүе за тэгье л дээ. Би чамаас асууя гэж бодсон ч хэлж чадахгүй байсан юм аа. За би энэ алтан богцыг нөгөө хүнд нөхчөөд хэдүүлээ хамт хөдлөе. Ах нартай хандаж хэлэхэд дүү нь та нарыг уучлаа. Харин цаг хугацаа та нарыг минь тайвшруулах үсттэй. За, явцгаая. Баярлалаа Чон ахаа. Пөөх юу вэ? Хүй. За юун залуу ороод ирэв аа? За 10 ах минь би тан дээр камераа судлах гэж ирээд ийм их адал явдалтай учирлаа. Бас ийм мундаг найзтай болсон. Гайхалтай байгаас тэ. Аа. Бид гурав ч их зүйл өнгөрөөж тэ. <laughs> Хөөе би чамд хэлээгүй нэг зүйл бол хөдөлгөөнт дүрс. За тэрүүгээр хөгжилтэй бичлэг. За янз бүрийн богино бичлэг, урт бичлэг бүр кино хүртэл хийж болдог гэж бод доо. За гоё гааз. Гоё. Кино гэж юу лээ? <laughs> Чамаас хичнээн олон гайхалтай зохиол гарна гэж бодож байна. Можгороо. Хөөе. Нээрээ энд намайг можгор биш өөр нэрээр дуудъя. Хм. Чи хэн гэж дуудулмаар байна? Мм. За можгор юм чинь мөөжи биш ээ. Мөншүү энэ нэрээ. Өө Яг Мөнхүүш гэж дуудаарай. Окей, Мөнхүүш. Окей, Цогтоо. Месмеризмийн анх бүтсэн түүх энэ биш болно. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. За, би бэлэн. За, текстээ мэдж байгаа тийм ээ? Мэдж байгаа. За, go. Мөнхтунх бүтээгдэхүүн. Зураг авалт 1. Хүүхдүүд ээ, Мөнхтунх жуус, Мөнхтунх зайрмаг худалдаанд гарлаа. Хичнээн сайхан. Мөнхөө. Жоохон сэтгэлээсээ камер руугаа текстээ шидэж өгөөрэй. Аа, за. Мөнхтунх бүтээгдэхүүн. Зураг авалт 2. Хүүхдүүд ээ, Мөнхтунх жуус, Мөнхтунх зайрмаг худалдаанд гарлаа. Хичнээн сайхан амттай гэж хичнээн хичнээн сайхан яана, текст нь юу лээ? Хичнээн сайхан амттай, хичнээн их биед хэрэгтэй гэж бодож байна. Аа, хичнээн их биед хэрэгтэй гэж бодож байна. Аа, тийш дээ. Хэрэгтэй гэж бодож байна. Хүүхэд бидний баяр. Их биед хэрэгтэй, хичнээн их хэрэгтэй. Мөнхтунх жуус. Текстээ Текстээ дахиад нь хэлээд өгөөч. Sorry. <laughs> Би одоо дахиад нэг явчих. Текстээ шууд шидээрэй. Шид. Sorry. Мөнхтунх зайрмаг. Аа, за. Мөнхтунх бүтээгдэхүүн. Зураг авалт 99. Мөнхтунхын бүтээгдэхүүн гэхээр ямар байх нь ойлгомжтой шүү дээ. Оо, яг зөв текст нь энэ байсан юм байна шүү дээ. Мөнхтунхын бүтээгдэхүүн гэхээр л ойлгомжтой шүү дээ. Амт 100%, дархлаа 100% дэмжинэ. Яа, Мөнхөө гоё хэллээ шүү. Гэртүн? Гэртүн.